манай гэр бүл маань Big Big Family-ийн ээлжид нэгэн гоё дугаарыг бичгээ явж гин. Тэгээд тэр бичгээ явахдаа дагнагаа аваа явж байгаа. Яагаад дагнагаа аваа явж гин гэхлээр хааштай л гэр бүлээрээ бас нэгэн гэр бүл дээр зочлоо. Тэнцээ сайхан яриа өрнүүлэх учраас охиноос аваа явсан дээр юм болов гэж утсан. Тэгээд бид хоёр охиноо алуулах хамт байхыг хүсэж байгаа учраас Big Big Family дээр цаашдаа байнга охинтойгоо хамт очиж явах болно. Тэгээд манай охин айгүй мэдрэмжтэй учраас бичлэгийн дундуур өөсөхгүй гэж найдаж байна. За тэгээд дөнгөж сая Big Big Family өнөөдрийн оролцох гэр бүлд маань Univision-ээс бэлэг өгөх гэж байгаа. Тэгээд тэр өгөх гэж байгаа бэлгийн төвшөө сая дөнгөж сая Централ даавар дээр ирээд юунаас авлаа. Бэлгийн дотор нь юу байгааг нь одоо мэдэхгүй байгаа учраас хамт харъя. Хүнд бэлгээ өгөхөөс өмнө бас юу өгөх гэж байгааг мэдчихэд харах хэрэгтэй. Вау. Энэ юу вэ? Ийм том юм дөрүүлж юм чинь хараа энэ юу үсттэй? Канз юм болов? Аа биш юм чинь календар юм байна. Game of Thrones-ийн календар байна. За Univision-аас кино сонирхох хичээл соёлын дээрсэн бололтой. За энэ талаараа ингээд нөгөө нэг юун дээр бодон дээр ингээд тохоо тавьчихдаг. Удирдлагын ууд. Энэ манай эйжэнд байт юм байна. Аа энэ болохоор HBO-ийн бодлог байна. Вау, HBO-ийн бодлогт болох нь шүү дээ. Энэ хараа Game of Thrones гэдэг үгтэй тий. Тэрний дэрн байна. Үу, гэртээ энийг тавих нь хүмүүс ч одоо нэг киноны албагттай юмнуудыг ингээд цоглуулж авч одоо яах сонирхолтой тэрүүгээрээ ингээд хоббигоор сонирхдаг хүмүүс өндөө идэг шүү дээ. За ийм гой бэлгийг бэлдэж өгсөн юм байна. Тэгвэл одоо айлдаа ороод энэ бэлгийг бол бэлэглэн. Загнамын өхнийгөө яах нь тий? Загнамын давхар ус хөтлөгч. Бараг Монголын анхны 4 сартай хөтлөгч шүү. За тийм байна. Дагна маань Монголын хамгийн анхны 4 сартай нялх хөтлөгч. Дондор нь уйлж хөтлөнө гэдэг. Дагна бид горовын төвшөө дагна дөлгөөн горов нь одоо сайхнагийнхаа гэр бүлөө орох гэж байна. Юу ямар сайхны үлэгийг та нар манаас гайхаж иж магадгүй. Одоо ороод харуулъя. Одоо тэгээд айл руугаа бүгдөө орцгоо. Сайхан ярилцъя. Сайхан гэр бүлтэй танилцъя. Дагна маань ойлхгүй томоотой байна гэдэгт бол амар ихтэй байна. Амжилт. Аа сайн байна. Чаа бичиг гаргасан зүгээр аа. Яасан сайн байна. Оо яа надад чигтээ яваа. Гэр бүлээрээ яваад байгаа шүү дээ. За чигчмэр бүтэн авчи. За. Ние шууд хайвээ. Сайн уу сайхнаа. Оо та. Яс сайхан залтай вэ? Энийгээ дэжтэй. Ахата утсчихтэй. Тий ахата уул. За сайн байна. За. За. Өөд. Цаашлаад хадгалсан. Ахата утсчих. Ахата руу. Би чи юу дэбэж утсчих. Тий аа. Шин. Тэрмстэй цагаан хатаа ханьяа хатаа битүүшилсэн. Яам гоё юм. Битүүшилч нөгөө нэг ханиад маниад ядаргаан цай ингээл. Тэгдэг. Тэгээд цагаан хат хийсэн. За бай. Манай хүн ч ястаа яг гоё таарсан аа юм да. Энэ манай энэ яг Big Big Family энэ Univision ивент тэгтэй. Тий, тэгээ Univision-ээс сая бэлэг өгөөд тэгээ энэ бэлгийг танай гэр бүлд өгөө сайхнаа төгсчих. Тэгээ төлөөлүүлээ тэгчих. А Univision юу н үздэг үзтэй тий? Үздэг. Манайх ч Univision тий шүү дээ. Оо тийм үү. За манай сайхнаа бид аваад. За тийм. За мэй. За мэй. Хагаа бид. За мэй. За халуун шүү. Антаа тий. 요건 이큰 야와키로 어딨잖아요. 요거는 골반 코스. 딘다 골반 코스 없지요. 흰기 김에 내린 빌릭 자갈. 빌릭 자갈. 사갈 좀 빌릭 사한. 아. 인 기르시 한 소리. 하루지. 자, 인데 어떻게 이제 이친 돈 жоохон байх үед нь те. Дай хүргэх ёслол нь. Өмнө алсан. Өмнөхөө алсан. Тэр 2 настай өсөө, хий настайгаа 3 настай. Одоогоос яг хэдэн жилийн өмнө юм бэ? Одоос өөрсдөө чи 8 настай шүү дээ. Тий. Тэр чи бараг 6 жил. Тий, өмнөх зураг юм байна. Сайхан тэгэхэд арай намхан байсан. Одоо тэндээсээ сайхан нэг өмнө болсон. Тийм байна. Тий. Тэр үед арай нөгөө тийм шиг байсан болоод тэр өглөөсөө. Сайхан тавьсан. Тийм ээ. Тийм ээ. Одоо бол нуруу нь бол яг нуруу арай баг. Тэгээ 1 м 84 тав. Өөг аптэка наа. Энэ салаад яст гоё харагд. Наа чи шиг. Яг гэртээ байгаа юм шиг идэж болно сте. Ятар чиж байгаа хүүгийн минь гэж ярьж иж байгаа болохоор за одоо халуун хөшөө бариа. За баярлалаа. Ямар гоё юм. Оо миний охин бас хоол идэх. Бас шүл өмж болох уу? Арай бороо. Одоо нэрээ төгөөс хатгийж болох шүү дээ. 5 6 сараас эхлээ шид уурч. Тэг. За халуун наад дээ. За баярлалаа. Ээж. Бид нэг юм гэр бүл рүү чиглэсэн контент үүж өндөрлөхөд хийдэг. Тэгээд хосын жор гэдэг хосын жор маань Хосуудын харилцааны талаар тийм энийг юм жорыг л олж авах гал одоо эрх хайгуул хийгээд ийм контент хийдэг. Тэгээд энэ big family болохоор гэр бүлийн хүмүүжлийн талаар хайгаад одоо ингээд мөнгөн гэр бүлүүдтэй уулзаад одоогийн байдлын маань одоо 6 дахь дугаар болж илүү тийм. Тэгэхээр ерөөсөө өнөөдөр та бүхэнтэй юу ярих вэ гэхээр энэ гэр бүлийн хүмүүжлийн талаар тийм одоо жишээ нь Та аав ээжээсээ таныг болоод таны аав ээж нэг 20-р зуунд болоод нэг арай өөр хэлбэрээр хүмүүжүүлсэн байгаа. Та одоо хоёр ихрийгээ болон багыгаа хүмүүжүүлэхдээ 21-р зуунд яаж хүмүүжүүлж болох вэ тийм юм яа гэдэг. Энэ нь энэний зөрчилдөөнийг энэний уялдааг л олох гэж байна ерөөхдөө. Зөв зөв. Тийм. Тэгэхээр бидний ярих сэдв бол энэ тал руугаа нэлээ ярих болох. Тийм. Ерөөсөө л Монгол хүний гэр бүлийн хүмүүжил яг өнөө цаг үед яг ямар байх вэ тийм. Одоо намайг баг багт бол аав ээж болоод ингээд цагтуудгаар босон дээр алгадаад нөгөө тэлээгээр ороолгоод тийм. Ингээд одоо нөгөө маханд нь ойлголно гэдэг идэв шүү дээ. Одоо яг энэ цаг мөчид арай бас тэгж болохгүй болчиход байгаа юм. Тийм арай өөр болчих, шандлага өөр болсон байна. Тэгэхээр бид өнөөдөр яг яаж хүмүүжүүлэх ёстой юм гэдгийг л ирэл хайгуул яваад тах юм ерөөхдөө. Төвчөндөө оршил болгоо тайлбарлах юм. Оо болж штэ. Тэ? Яг таарч штэ. Миний хөлөөс бай. Эм юм бэ. Сайхнаа чи яг эм өмсөд байсан шин. Эмэл өмсөд. Юуных нь хотолгийнх нь ханцууг нь ингээд дээшээ жоох эргүүлчих хоёр. Тэгэхээр гоё харагдах ба. Бас тэгдэм үү? Бас чи замнаачууд юм уу? Бас ханцуу эргүүлдэг аа. Одоо чи ийм болчиход байгаа штэ. Манай сайхнаа ч тэгээд ерөнхийдөө одоо нэг позитив гээд эерэг хандлагатай ерөнхийдөө ингээд манай гэр бүлийн уур амьсгал бид ерөнхийдөө одоо хүүхдүүдээ ялангуяа бол ерөнхийдөө нэг болсролт нь анхаардаг. Тэгээд дээр нь одоо ялангуяа бидний баг үеэс бол одоо нэг тийм одоо бас өнөө нийгэмдийн залуучуудад дутаад байгаа юм бол ахмад наснаа одоо хүндлэх тийм ээ. Ялангуяа ахмад наснаа хүндлэх. Тэгээд тэр хэмжээ бол нэг тодорхой хэмжээнд одоо ингээ харахаар одоо залуучууд эдгээр харахаар нөгөө чихв чигээл тэгэл одоо автобусанд ингээ харж байхад ерөөсөө тэр настай хүн орж ийн үгүй юу. Ерөөсөө ингээ чихв чигээл цаашаага нэг юм хараад үзэн сонсдог юм уу. Тэгээд тэр хэмжээгээр нийгэм нэг одоо мэдээлэл технологи одоо хөгжөөд ирэхээр сөрөг тал нь бас ингээ нэг харилцаан дээр хүндлэл өдр гэдэг юм бас магадгүй орхитоод байх тийм хандлага бол гараад ирсэн байлээ. Тэгээ бидний ерөнхийдөө үед чинь бол одоо айл гэдэг чинь дөрөв хүүхэдтэй айл бол хамгийн багт нь ордог гэсэн. Ер нь тэгэл эргэн тойрон шатгэнтэй юм байна. Бидний ингээ харахаар 6 бол дундаж. Тэгээ нэг 4 бол одоо багтаа дөрөв хүүхэдтэй айл бол одоо хамгийн цөөхөн хүүхэдтэй айл. Тэгэхээр ерхэд бол одоо нэг гэрт дотор голдоо одоо бид нар бол гэр хороололд гэрт өсчихсэн болохоор бүх одоо харилцаа холбоо, бүх одоо хоорондоо харилцаа бол яг нэг амьд. Тийм ээ, тэг ахмадынхаа үгийг сонсон эдрэгээ гэх мэтлэн одоо ингээр орон суучтаа хүмүүсийн бас амьдралаа дээшлэхээ хэрээр тус тусын орон зай ороод тэг ялангуяа одоо нэг энэ сүлжээ, тийм ээ, нийгмийн сүлжээ өгчөөд ирэхээр мөн хүмүүс одоо харилцаа ихээсээ илүү одоо та нар ингээл энэ тийм тараар автобус унаалд ингээл ороод ирж байгаа хүмүүс бүгд утсаа аваад хоорондоо ерөөсөө харилцаа байхгүй болчихжээ тий. Тэгэхээр ингээд тиймээс сөрөг ингээд нийгэм бас хөгжихээ хэрээр дахиад бидний бас уламжилт гэж ойлгож ирсэн зөвлүүд бол эргээд нөгөө өөр болчихж юм л да. Гэтэ энийг бол бас одоо буруутгах арга байхгүй. Яг тэгээ энэ дээр яг зүгээр тодорхой хэмжээнд авч үлдэх ёстой юм бол одоо ялангуяа гэр бүлийн хувьд бол үнц нь гэж ярьдаг тийм ээ. Хүн өөрөө үнц нь, хүүхэд үнц нь. Тэгэхээр үнц нь одоо энэ хүмүүжлийн асуудлаар ихэр та хэдийн хувьд бол арга байхгүй тийм ээ. Тэр одоо бидний үеийг харьцуулаад бидрийг багтлаад ээж аав, бидрийг багтээс одоогийн хүүхдүүд ийм гээл тийм замбар өгөөч гэдэг юм уу. Тэгэхээр үе ингээд дамжаад яриад байдаг боловч энэ өөрөө нийгмийн хөгжилтэй бол гарцаагүй хөгжилтэй бол ховсон өөрчлөгдөж байгаа болохоор бид нэг хэсгийг дагаад харин улс орон өөрөө нөгөө тусгай бодлого байдаг юм уу энэ үнд зүйлээ тэр харилцаан дээр хөндлөл идэрдэг юм а бодлогоор ч юм уу энийг бол авч үлдэх ёстой байгаа юм л да. Тэгэх юм бол одоо сайнаа аваад сараа гээл явахаас өөр нийтд нь ингээд автгаруулчихаар бас одоо ингээд эргээд энэ дээрээ дахиж одоо эргэж энийгээ бий болгоход би болгоцсон юмыг нураачаад би болгоно гэдэг чинь дахиад энэ дээр маш их хөрөнгө хүч дахиад тийм юм дээр цаг хугацаа харагдан тийм ээ. Тэгэхээр бүр анханаас нь эхлээд хоёр маань бас ингээд хизээ танилцаад анхныхаа өр хүүхдүүдийг үлгээж авч ийсэн тэр цаг хугацаанаас ингээд товчхон түүхээс нь сонирхоод анх хүүхдтэй орж ийсэн тэр сэтгэлдлээ сонирхоод тэгээ ярианд орё гэж бодчихлоо. Яг анх бол бид нэр танилцахтаа чинь 89 он би нөгөө 10-аа төгсөөд тэгээ бид нар чинь нөгөө ангаахад ороод 1 жил тасрагч хийдэгсэн. Тэгээ нөгөө Нахиамны эмнэлэгт цэргийн эмнэлэгт тасрагч хийсэн 1 жил. Тэгээ баяраа маань болохоор хойно Нахиамны холбоо тий. Холбооны нөгөө одоо сургууль сургуулаа төгсөөд тэгээд нөгөө тэр эмнэлэгт бас нөгөө хэвтэж таарсан. Тэгээд анх танилцсан шүү. Танилцсан нь бол бүрэн шүү. Тэгээд суусан нь бол намайг бараг 5-6-аа төгсөх жил бид хоёр чи 94 онд суусан. Тэгээд 29 тий. Тий, 29-94 онд бол хамт нэг гэрт ороод тэгээд тэр дундаа бол хоёлын найз хөрлөөл. Тэгээд би чинь бол оюутан хүн гэж ярьсан. Тий, тэгээд хавийн сүүлд төгсөх жилээ хоёлаа суугаад тэгээд 96 онд чинь манай анхны охин төрсөн. Тийм тэгэл тэгэхэд энэ нийтдээ бас нөгөө сайн хүү гэдэг нэртэй байхгүй юу? Тэгээд нэг тохоо үед нэг сөрхийн нэг хөрхөн ийм лам өвөөдөг гэсэн. Тэгээд нөгөө манай баярагийн ээж очоод нөгөө нэр ахгүй анхныхаа хүүхдээ тэгсэн чинь сайн хүү гэд нэр өгсөн гэсэн. Тэгсэн чинь баяраа эргээд нөгөө ээжтэй хэлсэн гэсэн. Энэ чи юу штэ? Охин төрсөн штэ. Хүү төрөөгүй. Яагаад хүү гэдэг нэр өгчөө гэж. Тэгээ ээж нь ахиа очоо асуусан чинь тэр айгүй мундаг лам өвөөсөн. Тэгээд тэр хүн тэгсэн гэсэн. Эрэхтэй дүүнэртэй болог гэж өгсөн юм аа гэж эргээ явуулсан байсан. Тэгээд тэрний дараа ойн 8 сартаа ахт нь 2 ихэр төрсөн шин. 2 ихэр хүү. Тий, 2 ихэр хүү төрөө. Тэгээд 15 жилийн дараа ахиад нэг хүү төрөө. Ингээд манай сайн хүү чи 3 одоо эрэхтэй дүүтэй болсон шин. Тий, тэгэл төрсөн. Тэгэл яах вэ? Битээр чи суугаал нэг 2 3 жил болоогүй шхо 2 ихэр төрөөд тэгэл төрөхийнхэн одоо нөгөө төрхийнхаа гимтлээс болоод тэгээд төрөхсний дараа нөгөө нэрэн шаргалтын бас гүнзгий өргөчлээд тэгээд сайхан ам нь ерөнхийдөө нэлээд тийм хүн хэлбэрийн техникс ажилтай болсон. Тэгээд тэр үед нь би чинь ангаахаа төгссөн. Тэгээд уламжлалтын хэмжээр төгсчээ дахиад нарийн мэргэжлийн мэдрэлийн регистратур төгссөн. Бараг 9 жил ангаар сурсан. сорсон байж байхдаа хоёр ихрээ гаргасан. Тэгээ яг ингээд гаргасны дараа чинь яаж асарх уу, суулгах уу, тэрх үү, хооллох уу, ямар хөдөлгөөнцөл хийх үү гэж сайн мэдгүй л юу төгссөн байгаа юм чинь. Тэгэл тэрнээс гараал тэгээ бас санаа нөгөө анх тухайн үед чинь тэгэл нөгөө эмч хүмүүс чинь том клиникэд ажиллах сонирхолтой нарийн мэргэжлийн эмчилчаад сайд нэрийн хоёрт мэдрэлийн эмч олно гэж амар боддог гэсэн чинь яг сайд нэрийн хоёрт мэдрэлийн эмчээр орох болсон чинь хоёр ихэр юм хүүхдтэй болоод тэгээ нөгөөх нь 8 сартай тэгээ 3 жоох хүүхдтэй болчихж байгаа юм чинь тэгээ нэг нэгэ өвдсөн тэгэнгүүт чинь сүлийн цэцэрлэг ажлын 10 дугаар зөвцөлбөр гэж яддаг ш тархины сажилтаа өгтийн те та нар мэдэн штэ нөгөө хүүхдүүдэд хөдөлгөөний цэцэрлэгнэр хийдэг тэр чинь яг сайн нэрийн 2 дугаар эмнэлгийн хажуутлалд байдаг байхгүй юу би тэгсэн чинь хажуутлалын цэцэрлэгт нь оргоорч байгаа байхгүй юу энэ хоёрыг аваад 6 сартаа ахтан тэгээд тэр үед бачаргал гэдэг нөгөө дарга нэсэн. Тэгээ би ингээ хоёр ихэр хөвгт аваад танаа дэмжлэгэнд ороо гээд ингээ эмчилгээнд нь 6 сараас орж байгаа. Сүүлдээ яг 9 сард нь ерөөсөө л эдний цэцэрлэгт ажилд орё. Одоо хоёр хөвгт аваад ингээ явж байгаа юм чинь. Ерөөсөө тгийгээл. Тэгээ нэг өдөр ороод даргаас нь гуйсан. Би одоо ийм ийм сургууль төгсөн, ийм ийм мэргэжилтэй, ийм хүн гээд ингээ үзэлсэн чинь нөгөө юун дарга нь тэгчихсэн. Одоо ингээ ийм одоо нарийн мэргэжлийн эзэмшигчдийн хэмж хүний чи одоо манай цовлогчийн л оронтой байна. Одоо авах хэцүү юм да гэх. Тэгэхээр би бүр тухайд амар баярлаад өө цовлогччээсээ амаг орё гэд. Тэгээд анх цовлогчаар орж ирсэн шүү дээ хоёр ихрээ. Хоёр ихрээ охинтойгоо аваад тэгээ баг анх удаа ажилд орж байгаа одоо бүр төвлийн баяртай юм чи. Тэгэл орж исэн. Тэгэл яг хөө тэр 10 дугаар зөвлөлт яг хүүхдүүд аваад тэнд ажил төрөлд орсон. Бидний амьдрал бас айгүй их тийм юу болсон. Их том нөлөө их эргээр сайн нөлөө үзүүлсэн. Яагаад тэгэхээр тэнд чинь анх бол одоо яг би одоо ингээд хүүгээ хэлхэн төвхтэй олчлаа гэл ингээд баг уйлахаас өөрөө мэдгүй байсан. Хүн чинь тэр цэцэрлэгт ороод хүн чинь аягүй олон хүүхдүүд хараад тэгэл ингээд өө эн чинь ингээд сайжирд юм байна, ийм юм хийх ёстой байна гэдгийг чинь тэнд дотор ойлгоод тэгэл тэнд чинь ерөнхийдөө эхлээд орохдоо чинь би тэгж бодож ирсэн. За 2 жилийн цэцэрлэгт ажиллажээ. Хүүгээ гайгүй олцгоо. Тэгээд эргэл клиникт орчих гэл айгүй бодож орсон чинь тийм амархан нөгөө сайжирдгүү гэдгийг явц дундаа ойлгосон. Тэгэл дараа нь ер нь бол үгүй ер нь яагаад энэ салбараа ингээ хүүгээ дааж явж болохгүй гэж бодоод тэгэл хүүгээ дагаад ерөнхийдөө явсан шв. Тэгээд тэр цэцэрлэгт би тэт чинь тэгээд сайхнаа эднэр чинь 1 настай ахт нь ороод 8 настай ахт нь ерөнхийдөө ингээ нөгөө хөтлөхөр явдаг болоод тэгээд гарсан. Тийм тэгэл дараад нь 8 дугаар ангиас 33 дугаар сургуульд орсон. 8 настай тийм 1 дугаар ангид. Тэр үчи 8 настай сургуульд ордог байсан. Тэгэл энгийн 10 жилээ төгссөн. Дараа нь миний ажил солигдоод гэрийнхээ ойролцоо бид нар 16 дугаар сургууль төгссөн. Тэгээд тэнчэнэ 9 хүртэл яваад тэгээд дараа нь бас миний ажил солигдоод ажлынхаа хажууд би цэдүүний шинэ иргэншлийн нөгөө мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд яг ороод тэгээд тэр чинь нөгөө мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв чинь мэргэжлээ болоод суур боловсролынхаа нөгөө олгоод бас гэрчлэгийг нь өгдөг. Тэгээд тэрийгэ төгсөөд миний өчн конкурс өгөөд тэгээд энэ Монголын үндэсний их сургуульд орсон. Тэгээд олон улсын харилцаанд одоо 3 дахь курс. Тэгээд ерөнхийдөө сайхна гэж одоо би боддtiin цэцэрлэг дахтан дагаад цэцэрлэгт орсон. Одоо их сургууль дахтан би дагаад их сургуулийн багш шиг явж байгаа. Ерөнхийдөө ингэж сайхнаар дагаад сураад хөгжөөл тэгэл яваад байгаа шүү дээ. Би тэт чи ерөнхийдөө. Тэгээд яг нөгөө бидний амьдрал эрс өөрчлөлт энэ хоёр ихрээс болоод ялангуяа сайхнаагаас болоод бид нар үндсэн ээж нь сая ярьлаа тийм ээ. Тэгээ эргээд энэ сайхнаагаар дамжуулаад энэ хөгжлийн бэрхшээлтэй маш олон хүүхд байдгийн байна. Эргээд одоо энэ хүмүүсийн төлөө хүүгээрээ дамжуулаад зөвхөн өөрсдөө бодох ш тийм ээ. Энэ хүүхдүүдэд одоо энэ хүүхдүүдийн арга амьдрал их эцгийн. Тэгээд ерөөдөө бол одоо ээж нь төсөл хөтөлбөрөөр хөгжлийн бэрхшээлийн чиглэлээр одоо маш олон жил ажиллаад тэгээ орон нутгад сайхнаагаа авч яваад сайхнаа нөгөө хөгжлийн бэрхшээл улсуудад яд дасгал хийдгүү хэцгийн одоо сургаж барих орон нутгад байгаа эмчнэрийг сургах тийм ээ. Тэр хандлагыг сурахад одоо бүхэл амьдралаа сайхнаа өөрөө ингээд команд айгуу сайн биелүүлнэ ойлгоно. Тэгээд ингээд ээж нэг хүмүүст өөрөө сайхнаа ээжийн дасгалын зааж өгөө сайхнаа хийлгээд ингээл одоо манай Монголын орж үзээгүй аймаг сум байхгүй. Бүгдд нь одоо жилийн 4 хувилрал одоо ингээ яваад тэгээд нэг ёсоор одоо бидний амьдрал бол одоо сайнгаар дамжуулаад энэ Монголын одоо 100 гаруй мянган тий хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг гээл ингээ бидний өөрсдөө амьдралын бодол концепц эндээс тэгээд яха бид нар чинь бас ингээд дөрөвхтэй түрүү сая одоо та хэдийн нэвтрүүлгийн гол агуулга бол ерөнхийдөө энэ дунд сайхна өөрөө өөрийгөө ингээд чадваржуулах хэрэгтэй юм байна. Өөрөө өөрийг чадваржуулахгүй бол эцэг нь үргэлж одоо байндаа гэж явж чадахгүй. Тэгээ энэний өөрхөн тийм хандлага нь багасаа шүлэг ном ингээд юу хийх унших дуртай юмыг тийм анализ хийх одоо тэр чадвар өдрөн. Тэгэл одоо ялангуяа энэ өөрөө одоо сагсан бөмбөг тэгээд нийгмийн сүлжээ одоо нийгмийн сүлжээн дээр ялангуяа бусад өөр шигөө одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг одоо хүүхдүүдийг тийм одоо урам зориг хайрлсан урагшаага одоо бүгдээрээ одоо ингээ яваа энэ асуудал биш. Бүгдээрээ ингээ хөгжийгээд тэгэл ерөнхийдөө бидний амьдрал бол бүхэл одоо сайхнагийн төлөө. Гэхдээ бид нэг тийм одоо телевиз хараад байгаа, нэг тийм явдгүй Алжирийн л одоо нэг тийм одоо бидэнд тохиолж байгаа асуудлыг тэгээд яаж шийдэх вэ? Тэгээд одоо ахыхны хувьд бол бас одоо мэдээлэл холбооны салбарт 20 гаруй жил яамнаас нахуулаад хувь аж ахуйн нэгжүүдэд өрөө холбооны компанид одоо л одоо бас л ингээл төсөл хөтөлбөрөөр маш олон жил явж байна. Тэгээд ингээд ирэхээр одоо явандаа бас одоо энэ хүүхдээ яаж чадваржуулахын тулд энэ дээр нэг мэдээллийн хүртээмжийн талаар энэ өөр IT талаа их сонирхолтой, IT-ийн их сонирхолтой, IT-ийн одоо энэ төхөөрөмжүүдийг аягүй сайн эзэмшдэг, ашигладаг. Тэгэхээр энэгээрээ дамжуулаад одоо мэдээллийн хүртээмжийн ялангуяа орон зайнаас сургалт явуулах. Эдгээр чинь хөдөлгөөний бэрхшээлээс болоод тэр болгон одоо сургалт дуртай үедээ явж ирж чадахгүй. Заавал хажууд нэг хүн дагаж явна, нэг хүн ажиллаа алдна тийм ээ. Тэгэхээр энэ дээр одоо ялангуяа бид нар мэдээллийн хүртээмжийн чигээр хүүдээ одоо G3ICT-гээд одоо төрийн бус байгуулаад ирээдүйд энийг өөрийн биеийн даалгах. Одоо бол энэ одоо хилээ үзээд боловсрлоо тодорхой төвшөнд аягүй сайн авсны дараа зөвхөн одоо өөртөө биш бусад хүмүүстэй одоо өөрөө эерэг хандлагыг төрүүлээд тэгээд одоо сайхнаа маань одоо ингээ өөрөө Facebook, Instagram-аар ирэхдээ бидний ямар ч оролцоогүй ингээл хүний хайрыг татаал ингээд ийдгэн. Тэгээд бид нар энд нь одоо маш их урамтай. Тэгээд дээр нь одоо тэр мэдээллийн хүртээмж дээр ялангуяа одоо би энэ хүүхдийг ирээдүйд одоо энэ контент хийхэд нь одоо бүх одоо ажлынхаа харилцаагаар тодорхой одоо хөрөнгө үүсгээд одоо та хэдий яг ингээд студийн чиглэлийн бүтээгдэхүүнүүдийг өөрөө би нэлээд зах зээлээ судалж агаад одоо энэ чиглэлээр одоо цаашдын амьдралыг манлайлах гэдэг үүрэг оролыг ороо явж байгаа юм. Тэр хэмжээгээр нөгөө юутаас цай ичих гээд байгаа. Цагаан гатаа. Тэгэхээр та хэдийг бол бас гоё ингээд манай хөөч гэсэн ингээд ийм нэвтрүүлэг одоо эн чинь л ингээл нэг ёсоор энгийн гэрүүл тийм ээ энгийн гэрүүл одоо бид нар бол тийм одоо мундаг гавья одоо шагналтай одоо нэр тассан улсууд биш ерөнхийдөө энэ дунд ихтэй одоо бидний ээж аав тэр 8 9 хүүхдийг өсгөөд ингээд ялангуяа одоо манай аав ээж хоёр бол өөрийн 6 хүүхдээр өөрийнх нь эгчийн өнчирсэн одоо 3 хүүхдийг өнчирсэн бүтэн өнчин болсон эгчийнхэн 3 хүүхдийг аваад 9 хүүхдийг тэгээд өсгөн гэдэг бол одоо бол хэр варгийн одоо хүнээс гарахгүй. Тэгэл одоо ээж маань 80 шүргэж явж байна. 80 шүргэж ин тэгтэл одоо яг нэг Японы киноны Ошин гэдэг нэг эмэгтэй байдаг шүү дээ. Одоо яг хөдөлмөрч тэгэл олон дийлгүүр нэгээл амьдралаа дэвшлүүлж яадаг. Тэгэхээр яг жирийн юм хүмүүс дундаас жирийн одоо энэ төр бол баатарлаг энийгаа юу гэж ярьдгүү. Энэ дунд бол одоо гайхалтай Монголын одоо жирийн хүмүүс бол одоо гайхалтай тийм ээ. Тэгэхээр бас энэ нэвтрүүлэг дээр тодорхой нэг тийм амжилт цай яваа бол гарахаас яг хоо сайн жишээг нь гэхдээ энэ дунд нэр нь нөгөө одоо үл мэдэгдэх одоо юм мундаг улсууд гайхалтай хөвгтөө хүмүүжүүлээд одоо гайхалтай хөвгтүүдээ ингээ доктортой хүмүүжүүлээд зөв хүмүүжүүлнэ гэдэг бол одоо нийгэмд ирээдүгэл бэлдэж өгч байгаа тэдний бол гайхалтай хөв нэмэр юм л да. Бараг 8 сарын дараа гэх чинь гарчиж байгаа юм чинь. Тэгээ ингээд ингэнгүүт айгу юм хүн хэлбэр хөгжлийн бэрхшээлтэй хөвгтөө олно гэдэг бол ер нь бол айгүй хүнд цохилт юм байлээ. Одоо нөгөө тэрнээсээ гарна гэдэг бол тийм нөгөө нэг амар биш. Тэгээд тийм болохоор ерөнхийдөө бол одоо бас ингээд нөгөө юм хөгжөөд те яаж хөгжүүлэх вэ? Яах вэ? Хүүхдийн бүгдийг зааж өгөөд ингээд байдаг болсон. Энэ тухайн үед бол бас айгүй баг байсан шүү дээ. Одоо одоогоос нь 20 жилийн өмнө бол тийм тэгээд одоо нөгөө нэг бивнийг аягүй сайн ойлгож дэмжих тэгээ би энд аягүй сайн туслах тэгээд одоо хоёулаа зэрэгэл энэ гурван хүүхдийн чинь зэрэгэл одоо одоо нөгөөх нь ойн 8 сартаа явдаг болсон ч гэсэн энэний чи их хэрч адилхан л ийм л амтан байгаа юм чинь тий. Тэгэл нөгөөдгөө эрүүлээ баяраа аваад нөгөө сайхан натаа виз оролдол тэгэл тэр чинь бүх тасгал хөдөлгөө хамаг юм нэг л ер нь аюу тийм завгүй л байсан дөө. Тэгэл байнгын ажилсны үр дүнд ялангуяа тасгал хөдөлгөөн одоо тэр ачилгаа сувилгаа бүх юмны зөв хийсний үр дүнд эднэр чинь одоо нөгөө ерөнхийдөө нөгөө босч байгаа байхгүй юу. Хэрвээ тэр баг үеийг алдчих юм бол тэгэл босохгүй тэгэл одоо би 20 та өөхөд ингээ хэвтрэн байх юм бол энийг чинь өргөг босох тэр хооллох унтлах дангалын олж орч чадахгүй шүү. Тэгэхэд чинь бол одоо тэр бүх юм өөрөө хийдэг болохоор тэгэхээр багт нь бол хөгжүүлэх гэдэг л ерөөхдөө аяга бол. Тэгээ бидний хувьд яг хөө нөгөө цэцэрлэг сургуулаар яг энгийн цэцэрлэг сургуулаар дандаа ингэж явуулсан. Тэр чинь өөрөө хүүхдийн нөгөө хөгжих цаанаас нь тэр чинь багш нар нь юм заагаад өгж ийн анги хамт олон найз нөхөдтэй олчих. Энд чинь өөрөө нөгөө нийгмийн дунд багасаа өдий хүртэл цаад явцсан. Ер нь бол битаерийн гол байсан өөрөө бол багт нь одоо ингээд асрах, совлох, дасгал хөдөлгөө их босгох зүйлүүдийг хийж байгаа. Тэгээд цэцэрлэг сургууль руу өнзөөж ах үргийг л ерөнхийдөө хийгээд бус зүйлийг нь өөрөө угаасаа хамт олон нийгэм заагаад хөгжүүлчихэж байгаа юм чинь сургууль цэцэрлэг багш нар нь бүх юмнуудын заагаад хөгжүүлээд ингээд явчихсан. Сагнаг өвд яг ингээд сургуулийг харахаар бид нар нөгөө гэр 100 айлд байсан. 16 дугаар сургууль гэдэг энгийн сургууль тий. Тэгэхээр яг сайхнагийн ах нөгөө ихэр нь бол одоо тэнд орчинд хятад сургуульд байсан тийм ээ. Хятад одоо босрал алгадаг найрамдлага сургууль сурж исэн. А манай их чинь болохоор эрэл сургуульд одоо гэдэг ингээд нэг тодорхой бос одоо хилний чиглэлээр гүнзгийрүүлсэн төлбөртэй сургуульд бол сургаж исэн. Тэгээд ерөөдөө бол болсролт нь анхаарай тийм ээ. Болсролт нь нөгөө хэдийг болсруулах юм бол энийг л аваа явна штэ. Бид нар чи илүү цуг явна. Тэгээ бид нар бол ерөөдөө одоо бид нар нэг сайн машинтай, сайн хувцастай бол ихээс илүү бид нар үндсэндээ бол юмнуудын болсрол боломжийнхаа хэрээр болсролт нь оруулъя. Тэгжээд сайхнагаа. А тэгээ энэ би тэр нөгөө хүүхдүүдийн одоо тусгай тийм төлбөртэй сургууль, энгийн сургуульд байдаг харьцааг анзаарч байгаа юм. За 16 дугаар сургууль дээр гээд ихээр тэнд гэр ороолын хүүхдүүд 16 эрдэнэ ихэнх нь гэр ороолд байдаг хүүхдүүд энгийн сургууль. Тэгэхдээ тэр нь тусдаа хэрвээ сайхнаг одоо ирэл юм уу тэр одоо найрамдал сургууль байсан бол тэгвэр нэг айлын нэг одоо ганц айлын одоо өндөрлөөр сурж байгаа хүүхдүүд бол энэ үнд бол одоо туслах хандлага нь шал өөр. Арай цэрвэн их эцэг нь одоо юун хүүхд ороод ирв. Одоо энийг одоо холдвол одоо ингэд ийм байна. А тэгтэл тэр эсэргээрээ тэр энгийн одоо гэр оролд байдаг 16 дугаар сургууль гэхэд хүүхдүүд нь өглөө яагаад ч хурж ирээ сайхнаг аваа явна. Туслана. Тэрвээ сайхнаг хэн нэг нь одоо тодорхой хэмжээгээр одоо ингээд гадны хэлбэрээр нь доромжлох юм бол шууд тариг өгнө. Тэгэхээр энэ дунд ингээд бид нар харахаар нэг бодлоор бид нар одоо мөнгө төгрөг болсрол гэдэг боловч тэнд байгаа хүүхдүүдийн хандлага энгийн сургуульд байгаа хүүхд. Тэгээ тэнд байгаа гэр оролын хүүхдүүд чинь маш хөдөлмөрч, ажилсаг, бие бэлтрийн хөвд. Тэгээ тэр хүний нөгөө өрөвдөх хандлага эдэр бол гайхалтай. А тэгэхэд эсрэг нөгөө талынх бол одоо за яг тодорхой хэмжээтэй цэрвэх энэ одоо юу хөөхдөө яа одоо нөгөө манай хөөхд энэс боллоо ч гэх юм уу. Тэгээ ингээ харахаар бидний одоо тэр одоо тусгай хөтөлбөр тусгай одоо үнэтэй ялангуяа одоо сүүлийн үед бол маш одоо үнэтэй хэдэн саяын 20-30 саяын одоо British School гээл. Тэгээ энд байгаа ингээ харахаар хэдийгээр бид нар болсролд анхаарч байгаа боловч яг нийгмийн харилцаан дээр нэг нэгнийгээ ойлгох ядарсан нэгэндээ туслах энийг ойлгох гэдэг хандлага бол эргээд өөрөө биднээс бас толгойн өвчин болно. Эргээд тэд нэр одоо ангид байгаа нэг хүнээ ойлгохгүй бол хамаатан садан өөр улсуудаас айгүй тусгаарлагдаад тэгээд дээр нь мэдээллийн технологи хэв зөөгөл компьютер хараад ингээд амт харилцаа байхгүй болоод ирэхээр магадгүй энэ дараагийн одоо боловсролын систем гэж гэдэг юм энэ асуудал бол гарч ирнэ. Ууг нь бол яг түрүүний нөгөө таны хэлээд байгаа ч одоо ингээд ууг нь бол боловсролын тухай л одоо юм байгаа шүү дээ. Тэр ууг нь ингээд хар ухаанаар ингээд бодоод үцэх юм бол тэр өндөр төлбөртөө тэр мундаг одоо нэг одоо манахаар бол нийгмийн элит гарлын улсууд сураад байгаа тэр хүүхдүүд чинь бол илүү тэ энэ байдлыг ойлгож илүү хүүхдэд тусаж ингэмээр санагдаад байгаа. Тэ ууг нь боломжтой сагваа юуны өвдөлт харилцаан дээр шаал өр ихцгэн зөвхөн нэг амиа боддог одоо энэ хүүхэд бусдаасаа тэргүүн байх хэвээр өрсөлдөөн одоо найз дундаа хүртэл одоо өрсөлдөө нэгнээсээ одоо нэг харилцаа туслах гэдэг асуудал бол харьцангуй бага болчихж байгаа. Одоо энэний дээр гарна. Одоо ийшээгээд тэгэхээр энэ хандлага гол нь хүүхд биш, эцэг нь өөрсдөө одоо ингэж байгаа. өөртөө энийг магадгүй тодорхой одоо гэхдээ бүрэн одоо бүх хэцэг биш. Тодорхой хэмжээнд одоо амиа бодох ч гэдэг юм уу одоо бусдаас өрсөлдөө өөрөө нэг тийм хатуу хэлбэр лугаа ч юм. Тэр яг үдэ сая нөгөө баярагийн хэлж байгаагаар нөгөө хүүхдүүд биш гэдэг чинь ер нь бол хүүхдүүдийн дунд ялгарлан гадуурхалт гэж ерөөсөө байдгүй мэлээ. Одоо нөгөө аль ч ангиудад эн чинь ингээд 33-т яваа, дараад нь 16-д очиод тэгээд шинэ иргэншилд очиод ингээ явангууд чинь ямар ч газар очисон бид нар бас жоохон имэжсэн байхгүй юу? Яна одоо нөгөө нэг тассан байсан ангийнхаа хүүхдүүдээс нь өөр анги руу шилжихээр ангийнхаа хүүхд нь бас яадаг болтаа гэхэнгүүт хүүхдүүд чинь маш хурдан хүлээгээд авчт юм байлээ. Тэгээд дэмжээл туслаад ингээл ерөөсөө явж бүрэн явж чадахгүй байсан ч хоёр талаас нь барайл ингээл ерөөсөө бүх үйлдэлийг хийгээд ингээ явцдаг. Тэгэхээр хүүхдийн дунд бол ер нь ялгарлан гадуурхах хөдөл гэж ерөөсөө байдгүй байна гэж зүгээр ер нь бол харагдаад байдаг байхгүй юу? Яхаа эцэг эхийн дунд бол тэр нөгөө нэг мэдээж одоо бид нар бол бүх эцэг эхчүүд тэр чинь нөгөө хамгийн гол нь тэр чинь нөгөө мэдхгүйгээсээ хамаарчлах хүмүүсийн байдал гаргаад байна. Тэрнээс мэдээж одоо ингээд хүн болгон хөгжлийн бэрхшээлтэй байж үзээгүй юм чинь тэрийг чи анзаарахгүй шүү дээ. Тэрнээс бол тэд нар тэгж одоо айх дээр ялгуулан гадуурх юм уу, хүүхдтэй заах юм уу, тийм юм бол байхгүй. Тэгээд дээрээс нь нөгөө бидний үечээ одоо тэр болгон нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс чинь хамт энгийн хүмүүстэй нөгөө сурдгуу тусгай сургуулиудад сурдаг байсан шүү дээ. Тэгэхээр нөгөө хүүхдүүд чинь хамт олон найз нөхөд болох нөгөө харилцаа нь баг. Тэгээд тэрнтэй адилхан одоо саяны зүгээр та сая жишээ олгоод яриадсан тэр одоо үнэтэй сургуулиудад тэр болгон бас нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс хэдэн мянган доллар сургууль нөгөө төлөө сурах чинь бас амаргүй шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө орчинд нь хүүхдүүд байгаа байхгүй юу? Тийм болохоор бол тэгж бол би тэр нөгөө одоо хүүхдүүд нөгөө мэдхгүй болохоор тэр хүүхдүүдийн хандлага өөр байна. Эцэг эхчүүд бас мэдхгүй болохоор хандлага нь өөр байгаа. Тийм болохоор бол энийг бол тэгж нөгөө нэг тэнд одоо сурч байгаа хүмүүсийн ч юм тийм хүмүүсийн бол ер нь бол энд бол ямар нэгэн бол буруу бол байхгүй. Ойлголтыг л нөгөө гэхдээ яг нь ер нь бол тий нийтээрээ л хүмүүс ер нь бол ойлголт хандлага одоо нөгөө нэг энэ чиглэлийн ойлголтын нэмэл сайн их столтой. Тэгтээ хайрцангуй одоо энэ чинь 10 сайхнагийн үеиг бодвол одоо энэ 20 гаруй жилийн сүүлүүд бол аягүй сайн хүн болгон ойлгож мэддэг хайрцангуйас юм дэмждэг болчиход байгаа шүү дээ. Би тэр сүүлийн 6 жил Шведэд амьдарсан. Тэгээд сая энэ жил ирээд би тэр Шведийн бүр хамгийн их таалагдсан юм нь юу гэхээр Шведийн баг бүх сургуульд нь ингээд нэг ховийн сургуулийн нэрийг мэдхгүй байдаг. Ховийн сургууль гэж баг байт юм уу 10 жилийн байхгүй бах тийм. Яг нэг англи хэлний нэг сургууль байгаад хэвчээ. Гэтэл яг ингээд монгол шиг амар тийм сургууль юм. Тийм сургууль идэж байдгүй юм шүү. Тэгээд ерөөсөө анги болгоно тийм хөгжлийн бэрхшээлтэй одоо яг тийм хүүхдүүдийг ингээд зүгээр нийтээр тэг шамруулцдаг тийм. Тэгэл ингээд тэнд хичээл орж байгаа үед нь яг л адилхан ингээд заагаар ингээд тэнгүүч нөгөө хүүхдүүд чинь тэр хүнд туслах, за тэр хүнд бид нар туслах ёстой гэдэг юмыг тийм ингээд бүр ингээд багаас нь суулгаад өгчөж байгаа. Цэцэрлэгээс нь ахуулаа. Тэгээд ямар манайх болохоор ингээд нөгөө ингээд тусна ингээ гаргаад тий ингээд тэгэхээр л тусгаарлаад ирэхээр л тэр улсууд их тийм одоо тэр улсуудлаар ойлголт айгу баг. Дээрээс нь тэр хүмүүс нь арга байхгүй. Тэр чинь ингээд тусгаарлаад ирэнгүүтэл тэгээд дээр нь энэ одоо үзлийн бэрхшээл чинь маш олон төрөл байна. Одоо оюуны ухаанд нь одоо нөлөөлсөн хөгжлийнх нь одоо өөрийнх нь хөдөлгөөнд гэж гэдэг юм уу. Тэгэхээр энийг нэг ялгаж ойлгохгүй. Айдэр чинь тэгээд нэг л хавтгааруулаад за энэ бол ингээд ухаан санаа муу та одоо юу ч байдгийг. Тэгээд дээр нь яг нэг тийм хандлагаас болоод ингээд тусгаарлна гэдэг. Тэгэхээр энэ чинь одоо хүмүүст одоо зөв ойлголтыг өгөхийн төлөө л тийм ээ. Бүхий л одоо тэгээд тэгжээд нийгмээрээ нөгөө одоо хүмүүс нь зөв эргээр ойлгож ойлгосны үндсэн дээр энэ улсуудаа бол илүү хайрлах тийм ээ. Илүү хайрлах. Хайрлна гэдэг нь одоо эдрийг зүгээр байлгах гэсэн үг биш. Өөрсдөө урам зориг өгч хөдөлмөрлөх. Тэгэл одоо эргэцүү хуулиндаа ч гэсэн одоо тодорхой байгууллага бол одоо хөгжлийн бэрхшээл төвнийг авч ажилуулах эдгэргээд байдаг боловч энэ одоо өнөөдөр тунхаглалын зэрэгтэй. Тунхаглалын хэрэгждгүүнийг. Тэгэл энэ асуудлууд энэ улсууд чинь дээрээ аль нэг нь ингээ гэр бүлийнхаа хүнийг өөрийг насруулах гээд ингээ ажилгүй болгож байна. Тэгэл ингээл гэр бүлд болоод тодорхой сангийн хөвд. Тэгэхээр одоо эднэрийн тэгээд гой гой жишээнүүд одоо манай сайхнагийн найз тэр одоо тулгаа гээл бас одоо зохиолчдаг. Бид нар хүнээс гоохгүй дутхгүй өөрсдөө хөдөлмөрлөнө гээл. Бид нар чи илүү тийм хандлага нь одоо хүнээс хараатаа нэг өрөвдүүлсэн, хайрлуулсан, нэг одоо инкрилүүлсэн зүгээр сууж явах байх хэсгүү тийм ээ. Тэр хандлага нь тийм болохоор одоо манай сайхнаа ингээд тэг би ингээ хаяа бас евро нь ороод ингээ хардаг юм л да. Хараад ингээд тэгтээ одоо би тэр болгон одоо бас яг эд залуучууд чиг нийгмийн сүлжээ рүү ороод идэггүй. Тэгтээ өөгийнхаа ингээ бодлыг харахаар цаанаасаа ингээ хүний хайр татмаар тэр өөрийнхөө бодлыг айгуу тийм энгийн одоо бусдаа одоо ойлгуулах тал дээр бас арай юу юм бол гэж боддгий. Тэгээд яг нэг хөгтэй юм гэхээр сайхнаа чинь 16 дугаар нөгөө сургуульд сурж байхдаа одоо ингээд эмээгийнхэн дөрсөн өдөр, ээж аавынхын дөрсөн өдөр болонгууд компьютерийн арцуугаа шууд шүлэг бичдэг. Шүлэг бичээл принтэлж гарч ирээл одоо бэлэг гээл. Тэгэл ер нь тийм тэгэл тэрэн дээр нь бид нэр ингээд тэр нь ч магадгүй те. Гэтэ одоо бас хөгжүүлж чадаагүй. А гэхдээ тэр ингээд бичиж байгаа эдрийг ингээ харахаар яг тийм нэг сэтгэлээсээ тийм нэг одоо яг сэтгэлээсээ тэгээ шүлэг бичээл дурсагчдаг. Ерөөсөө тэгээд ингээд тэр нь ч магадгүй нөлөөсөн юм уу ингээд тэр сүлжээн дээр тавьж байгаа юмнуудыг харахаар тийм нэг л одоо хин ч хийсэн зааж өгөхгүй шүү дээ. Энтэй одоо би ямар тэр одоо хідэн дагагч хідэн юу гэдэг ингээд сүүлд энийг харахаар тэр тавьж байгаа мэдээллийн контент агуулгын дандаа одоо позитив гэдэг. Тэгээ миний үчин позитив сайхна гэдэг одоо ингээд одоо муулдаг хармын одоо юу байна. Тэгтэл одоо бид нар тэр хүнтэй давхцаад яах вэ тийм ээ? Эсрэг одоо сөрөөд одоо бас одоо ингээд урам зориг өгөөд тэгээ ялангуяа одоо нийгэм би өөрөө тэр сүлжээг муу ашигладаг. Гэхдээ би тэр залуучуудыг хаана ямар амжилттай одоо яваа хүмүүсийг одоо өөрийнхөө мэдээлэлээр тавиад эсвэл одоо нийгэмд энд гарч байгаа ажлын байруудыг одоо хөтөмчтэй энд хүрэхийн тулд яаж одоо өөрийнхөө боловсролыг одоо дээшлүүлж байгаа гэдэг тийм чиглэлээр одоо бас л одоо хүүхэд агаал одоо позитив хандлага бол угаасаа л бидний гэр бүлийн өсөө энэ л байсан болохоор магадгүй энэ өөрөө гэр бүлийн үндэс нь байж магадгүй. Тэгжиж эднэр маань цаашаа илүү нөгөө болцол эзэмших боломжтой. За тэгээ эцэг эхчүүд нь бол сурч чадна гэдэгт нь одоо итгэж сайн зааж өгөхтэй. Итгэлтэй ахартай тэгээд гол төлхөр болоо. Үүргээ гүйцэтгэх хэрэгтэй. Одоо үргэлж зөөж өгч үргэлж өөх авах тий. Тий. Би яха тэрийг бол гүйцэтгэхэд бас тийм их яха бас амаргүйлтэй ажил төрөлтэй байгаа хүмүүст бол тий. Тэгээ яг зарим улс орнуудад бол туслах үйлчилгээ гэж яддаг байхгүй. Туслах үйлчилгээ нэвтрүүлээд туслах үйлчилгээ энэ одоо нийгмийн хамгаалал нийгмийн халамжийн сангаас тэр санхүүжилт мөнгөний өгөөд тухайн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг одоо сургуульд төлөвлөлтөөр хүргэж өгөх юм уу ажил төрөлд нь явах тэр боломжуудыг хангаж өгсөн бид. Тэгээ бид нар бол сая тэр эрхийн тухай хуулийн дээр анх удаага туслах үйлчилгээний асуудлыг бас оруулж өгөөд одоо ингээд бас тодорхой хэмжээгээр нөгөө нэг жоохон ч гэсэн туршилтаж хийх гэдэг. Тэгээ тэр үл айгүй ихтэй. Япон эднэрт бол яг тийм туслах үйлчлэн үйлчлэмжтэйгээр маш хүн хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүн ч гэсэн ажил хөдөлмөр хийгээд тэгээ сайхан явчих тийм. Шивэд бас тэрэн дээр их мундаг үйлчлэгээ. Заахгүй шивэд Скандинавын орнууд бол одоо бүр тэргүүлж байна. Энэ өөрөө гоё тогтолцоог бий болгоцсон. Одоо бол туслах үйлчлэгээг бол дандаа одоо манай нөхцөлд бол гэр орных нь л үсгээд аа штэ. Одоо сайхан нэг туслагчул би одоо их сургуульд нь хөргөж өгөн аав нь тэгс дүү нүртэл одоо ахтай юм дөхүүлээд өгнө. Ингээд ахтайгаа байсараа хандлага нь шал өөр. Ийм үсдэг ойлгодог тий? Хандлага нь ингээд яг одоо ингээд та туслах үйлчлэгийг ярьсан дээр асуухад Шведэд бол одоо жишээ нь эхнэр нөхөр хоёрын за эхнэр нь хэрвээ ингээд одоо тий суумгаач юм хөгжлийн бэрхшээлтэй болохоор нөхөр мэдээж хүсүүсэйг тэрийг асарч одоо тий яг л туслах үйлчлэгийг үзүүлдэг. Тэгэхээр улсаас тэр нөхөрт нь бас цалин олгох юм билээ. Цалин өгдөг юм билээ. Одоо ингээд та ингээд хүүхдээ гэхэд танд улсаас цалин ч юм уу хүүхдээ ингээд туслах Монгол тийм байдгүй юм. Монголд бол яг ерөнхийдөө яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхчүүдэд нь зориулсан хэрэг нийгмийн халамжийн сангаас одоо асрын хамгаалагчийн нөгөө тэтгэмж гэж өгдөг 76-74000-ыг өгдөг. Жишээлх юм бол тий одоо хүүхдтэй хөгжлийн бэрхшээлтэй одоо гэр бүлийн хайлтгийн иргэн тусалж байгаагаар Монголд бол тийм байдаг. Өөрөөр бол эцэг эхчүүдэд айхтар тийм дэмжлэг төлцөө юм байдгүй. Тэгээ яг энэ дээр ингээд хараад байхад бол нөгөө хүүхдүүдийнхээ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийнхээ нөхцөл байдлаас их хамаарна. Тэгээ ялангуяа хүн хэлбэрийн одоо хөгжлийн бэрхшээлтэй одоо бүр хэвтрийн байж шүү дээ. Тэ хэвтрийн явж ярь чадахгүй, өөрөө хоолж чадахгүй, өөрөө одоо биз чадахгүй ингээд дөрвөн мөрчний саачлалтай хүн хэлбэрийн тийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхчүүд бас байдаг. А тийм эцэг эхчүүдийн бол ялангуяа тэр ажлынхын цагийг бас богиносгож өгмөр юм байна гэж бол ерөнхийдөө харагдаад байна. Одоо ажлын цаг дээр нь бол яг хөгжлийн бэрхшээлтэй үеийн ажиллаж байгаа ажлын цагийн богиносгосон зохицуулалт бол хөдөлмөрийн тухай хуулийн дээр бол байдаг. А яг эцэг эхтэй зохицуулалт бол байхгүй л дээ. Тэгэхээр ер нь бол олон эцэг эхчүүдээс бас ерөн сүлээд бол сонссон. Тэгээд одоо ажлынхаа нэг богиносгосон цагаар 1-2 цагийн өмнө ч гэсэн эрт очиод нөгөө хүүхдүүдтэй хооллох, ундлах одоо тий гал өссөн төлхөөс ахуулаад ингээд яг гэртэн дангаар хайцсан тийм хүмүүс зөндөө тийм билээ. Тийм болохоор яг хүн хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй ийм хүүхдтэй эцэг эхчүүдийн хөдөлмөрийн цагаас нь богиносгох тэгээд тэр нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын шийдвэрлэлийн усаас төлөх тэгээд тэднэрт олгож байгаа тэр асар хамгаалагчид төлөвлөж нэмэгдүүлэх гэдэг ийм асуудлыг бол бусад олон улс орны хууль зохицуулалт дээр бол ерөнхийдөө хийсэн байт юм билээ. Тэгээд манайх бол яг бас дэвшилттэй 2016 онд чинь анх удаага хөгжлийн бэрхшээлтэй үеийн нийгмийн хамгааллын тухай хууль гэж байсан. Тэгээ тэрийг бол хөгжлийн бэрхшээлтэй үеийн эрхийн тухай хууль болж яг нөгөө эрхийн маш олон зохицуултуудыг тэрэн дээр хийж нөгөө батлуулжул өгсөн шүү дээ. Тэгээд энд бол яг одоо ер нь бол аль ч засгийн газар бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн энэ асуудлыг бол аягүй сайн одоо тий анхаарч үздэг. Тэгтээ одоо ялангуяа одоо 2016 онд батлагдсан хөгжлийн бэрхшээлтэй үеийн эрхийн тухай энэ хууль бол одоо хүн амын хөгжлийн маамлын яам багт эрдэнэ сайдын хувьд энэ хуулийг батлуулсан. Тэгээ энэ бол маш олон хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийг хангаж байгаа маш их юм том одоо ийм зүйл болж өгсөн. Тэгээд аль ч улс оронд бол ингээ хараад тахад бол одоо бид нар яриад байж тийм Японд гэхэд хөгжлийн бэрхшээлтэй ажил хөдөлмөр хийдгөө хөгжлийн бэрхшээлтэй хүн олддгүй юм билий. Одоо ингээ төрийн бус байгууллагт нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд авч ажилуулах гэхээр нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэд нь баг бүгд ажилдаг. Тэгээ хүнд байсан ч гэсэн төрийнхээ туслах үйлчилгээг аваад ингээ ажилчдаг. Тэгээд нөгөө нийгмийн хариуцлагын үүднээс одоо хувийн хвшлүүд нь төрийн байгууллагууд нь бүгдөө авч ингэж ажилуулдаг. Тэгээ тэр бүхэн бол юунаас хизээ тгий сайжирсан гэхээр тэднэрх хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуультай болсноос хойш эрс тгий сайжирсан гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол хууль эрх зүйн бол маш чухал юм билээ. Эднэрийн одоо сурч хөдөлмөрлөх орчин нөхцөл сайжрахад бол тэгээ ямар ч гэсэн эрхийн тухай хуультай болсноороо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нөхцөл байдал бол үнэхээр одоо нэг том алхам болчихсон. Нэг өдөр клип нь тоглоно гэж явсан шүү дээ. Юу болсон гэж дараа нь гарсан чинь. Сайн ч одоо фитнес яваад байгаа шүү дээ. Хаана явж байгаа вэ? Нөгөө муусийнхаа муус жимдээ явж байгаа шүү дээ. Оо зай зай. Тэр сургууль нь миний үг чи үнгүй явуулт нь шүү дэмжээ. Оо зай зай. Сургууль нь айгүй их дэмжнэ. Тоо инээрээ. Интернет нь айгүй их. Начинасаа анагийнхэн зураг байна, багийнхэн. Хоёр ихний зураг байна уу? Ата бэти аа за. Оо бэшти энэ бэшти. Хоёр ихэр. Одоо багийнхан ээж автагаа байсан те. Хамгийн багийнхан гоё нэг дурсамжаа хуваалцсан яриач. Одоо ингээл чи багийнхан юунес ингээ яриач гэвэл чамд яг аль нэг нь орж ирчээ. Сая бас нэлээ аав ээжтэй чиний багын талаар ярьлаа шүү дээ. Аа би багада дөрөв завлаа таах. Аха. Нэг аав ээжтэй нэг парк явчих. Аа, парк явчих. Парк яваад нэг хөөж храмжиж. Хөөж храмжижсэн. Дивэн чөлмөж. Аха. Төгөөл дэвж юмс. Аха. Анх удаага хөөсөн чихэр идчихсэн. Анх удаага хөөсөн чихрүүдээ юу заяг. Тэр болчих. Тэр парк гэж. Хүмүүс намайг гаргаж яваад. Аха. Тэр тийчнийгөө хичээгүй. Хөөдаад гэдэг. Аха. Тэгсэн болгоод нөгөө хүмүүс энэ жоохон гараад исэн жаа. Сайхан хамгийн сайн найз нь юм. Найзын талаар хэлээч. Миний гар бий тайлаад. Манай хамгийн нөгөө орхон дандаа хамт ирдэг болохоор бүх юмдаа ирдэг болохоор тий хоёулаа ирдэг тий миний үчээр нь яг ингээд нөгөө таньдаа болохоор шал өөр байгаа юм л да тий тэр одоо жиггэн сайн найз ихтэй хамдаад юу гэж ястаа сэтгэлийнхаа үгийг хэлж хой битүүнийг багаж энэ хамтж тэгээд юугт амтчи бидг инфимэлгэд хэмэк үндих гэд нэгч Я думаю, что я могу. Фигурный фигурист нет фигу юж фигурист юж холда хавта гет бибинт That you can I often Mengan Avi to Jun Tashta, Yamaki Lunumsled, Yundir Totwarlet, the Tashing of Stow, Yuniao Pitrin Gete, Inosotera, the Tasha Tartigat Nova Tahus, Shui Nigum characters with Бүлээн зөвшөөрөл энэ усуудаа боловсруулах чадах юм байна гэдэг талаар илүү өргөн сэтгэлтэй бид ярилцлаа. Би л өөрийн хувьдаа тэгж бодож байна тийм. Тэгэхээр сүүлийн хормыг би бас танд үлдээмээр байна. Бас гэмтээ өнөөдрийнхээ гол одоо эзэндээ бас үлдээмээр байна тийм. Тэр усуудад хандаад нэг гол сэтгэлийн өргөсөн юу гэж хэлмээр та бас өөрийнхөө бас бодож авдаг зүйлсүүдийг тэр усууд руу бас нэг чиглүүлээд хэлээч. Яг юу ерөнхийдөө л одоо эцэг эхчүүдийн нөгөө их үрийн сэтгэл их холбоотой гэдэг юм байлээ. Тэгэхээр их хүн одоо хэдий ч нэ өрөө хөлтийгээ сайжрна гэдэгт итгээд итгэлд өөрөн одоо тэрнийгөө хөгжүүлэхийн тулд явж чадна. Төдий ч нэ одоо амжилтанд одоо хүрч хөгтөн ч их сайн сайжирд юм байлээ. Тийм болохоор одоо эцэг эхчүүдийг бол одоо наад тулж байгаа одоо наад байгаа зүйл чинь бол одоо төрхөн зөвийн жижигхэн бэрхшээлээ тэрнээс цааш нь хараад явах юм бол бид одоо өөр хүмүүстээ хөгжүүлээд илүү сайн сайхан одоо явуулах боломжтой л гэж бодож байна. Одоо би жишээлбэл 20 жилийн өмнө уйлаад сууж байхдаа хүүгээ юм болно гэж бол бодоагүй. Тэгээд итгэл зүрхээр хамтдаа гэр бүлээрээ хамт одоо тий бүх хүмүүстэйгээ ингээд ээж ах дүү хамаатан садан найз нөхөд бүгднгийнх нь дэмжлэгтэйгээр ингээд бүгдээрээ хичээсний үр дүнд ямар ч хэсэн хүүгээ одоо босгоцсон ажлаа сэрээд амьдраа явж байна. Тэгээд өшөө бид нар зөндөө цаашаа юм байна. Одоо хүүгээ гэрлийн харна ийм хөрхөн хүүхдтэй болохын харна ингээд тэрийг харна гэд ингээд зөндөө л олон юм байна. Тэгэхээр амьдрал үнд тэгэхээр баян юм байлээ. Тэгээд би эндээ одоо би энийгээ сайн дэмжиж, ядар зүтэлсэн үед нь тусалж, би энийгээ одоо хүлээцтэй хандаж, ингээ амьдралыг туулах юм бол амьдрал бол баялаг, сайхан юм байна. Тэгээд итгэл дүүрэн байгаарай л гэж хэлмээр байна.